Заутск ставкын дэ шинэ тооны эхний өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2015 оны 11 дүгээр сарын 23-ны өдрийн даваа гарэг. Улсын нийслэл Улаанбаатар хотод 18 цаг 02 минут боллоо. ТВ-ийн 1 дүгээр сувг таны араад FM 103.6 дэгнөд хамтарч хүргэдэг Монгол Коммент нэвтрүүлэг орондоо ирэхэд бэлэн байна. Үзэг ставкын өөрсдийн хөдөл бодлын чөлөөт энэ болсон Монгол Коммент хаягуудаар бидэнд хандаж санал сэтгэлээ цензуургүй илгээх боломж байгаа. Бид орон даяар та бүхний санал сэтгэлийг дамжуулж уламжлая. За өнөөдрийн төвшөнд яригдаж хэлэгдэж байгаа гол асуултуудыг мэдээллийн тэргүүлэг сайтууд бас өөр өөрсдийнхөө үндсэн үзэл бодол байр сууриас бичиж нийтлж байгаа юм байна. Хит хитэн гол асуудлууд бас нэлээд өндөр дээшэд төвшөнд яригдсныг бас Монгол Коммент эхний хэсэгтээ онцлоод дуулгая гэж бодож байгаа. Ерөнхийдөө бол бас нэвтрүүлэгт хандж байгаа сэтгэгдэл загтлууд бас бага уншигдчих гэсэн шүүмжлэл байна. Иргэдээс ирж байгаа энэ шүүмжлэлийг би маш их ажил хэрэгчээр хүлээж авч байгаа. Болж игэл одоо 7 хоног болгоны баасан гарагийг загтлын өдөр гэж явдаг бүх өдөрт нь боломж боломжндоо загтлаа уншаа чингээгээд явъя гэсэн бодол байгаа. Монгол Коммент нэвтрүүлэг аль биесээр комментийн мөрөөр гэдэг юм нэвтрүүлгийг иргэн сургамжилж мэдээлдэг нэвтрүүлгийг эхлүүлээд 2 дахь дугаар үзэгчдэд очсон байгаа. Амралтын өдрийн бямб гарагийн 18 цаг 10 минутаас 40 минутаас 18 цаг 40 минутаас үзэгчдэд хүрч байгаа. Монгол Коммент нэвтрүүлгийн мөрөөр шийдвүлэх хөндөгдөх асуудал байвал одоо комментийн микрофон болов та бүхний асуудал дээр газар дээр нь очиж сургамжилж байгаа гэдгийг бас үзэгчдэд дуулгая. Бид бол бирчиг бүх асуудлыг шийдээд өгнө гэж одоо амгадшиж цээжээ дэлдэхгүй. Хаан ямар асуудал байгаа юм тэрийг нь бас ядаж ихний эзэнд холбогдох шатнд нь уламжилж өгье гэж. Цаад байгууллага аж ахуйн нэгж байгууллагууд тэр газар хилцүүд нь ямархуу байдлаар хүлээж авч яах ихийг бол мэдэхгүй юм. Ямар ч байсан комментийн мөрөөр гэдэг микрофон албан ёсоор ард иргэдийн дунд ажиллаад эхэлсэн байгаа гэдгийг бас нэвтрүүлгийнхэн тодтогч хэлмээр санагдаж байла. За таны араад FM 103.6 дэлгэн болоод Монгол Коммент нэвтрүүлгийг сонсох хэлбэрт бас шууд хүргэж байгаа гэдгийг тодтогё. За чамд дуусан сонь сайхан өнөөдөр хэд гэдэг асуудал байна. Хоёлаа санал бодлоо солилцоод үзэгчдийнхээ сэтгэлийг аваад ингэж явъя. За үндсэн хууль өөрчлөх асуудал зүйлүүд нь нэлээд яригдж байгаа. За ямар ч байсан байнгын орооныхоо босыг давааж явчихсан. За харин ард нийтийн санал асуулгыг хизээ хийх вэ гэдэг нь одоогоор тодорхойгүй. 26-нд хийжсэн боловч 26-д өнөө маргаашгүй болчихсон. Тийм учраас 12-ийн 6, 12 сарын 6 гэдэг зүг өдөр яригдж байгаа. За гэхдээ энэ дээр одоо зарим гишүүд бас өөр өөрсдөө байр суурийг илэрхийлж байна. Жишээ нь уян гишүүн гэхэл одоо анх 92 онд үндсэн хуулийг батлахдаа 400 гаруй депутатууд сонгогдож одоо 3 сарын хугацаанд хилцэж баталж байсан гэдэг зүйлийг ярьж байгаа. За тийм учраас энэ удаа 500-аас доошгүй депутат энэ үндсэн хуулийг өөрчлөх асуудлыг ярилцах ёстой. Улсын хурлын 76 хийх ёсгүй ма гэдэг зүйлийг бас ярьлаа. За нөгөө гал үндэстэн холбооны мөнх ойргоог одоо суллагчныхаа дараагаар тэрээр бас эргээд сөрөг нэхэмжлэл даргасан. Энэ нэхэмжлэл нэр төрөө сэргийлэх асуудал ярьсан. За энэ дээр нь бол түүнээс уучлалгүйх юм шийдвэр гаргасан. За түүний хийсэн үйлдэлт нь төр хариуцлага үүрүүлсэн. За гэхдээ түүнийг нөгөө нэг алтны компанитай холбоотой асуудал дээр буруутаад байсан бол тэрэн дээр нь оронд буруу байж таарад одоо түүнээс одоо уучлалгүйх ийм шийдвэр гарцлаа гэдэг зүйл ярьж байна. За 3 дугаар цахилгаан станц 123 мегаваттаар хүчин чадлаа нэмсэн гэж байна. Эрдэнтег одоо 35 мегаваттаар өргөдөх ажлыг эхлүүлээд байна гэсэн зүйл бас явлаа. За Монгол Ардын намын өнөөдөр бүлгийн хавралдааны хийгээл эрүүгийн хуулийг хилцэж байгаа энэ үйлдэл явц дээр бол дэмжих боломжгүй гэдэг зүйлийг ярьж байна. Аж ахуй нэгжүүдэд маш их дарамттай ийм асуудлууд байгаа. За дээрэс нь торгуулийн хэмжээг нь багасгаад байгаа энэ зүйл дэр нь бол дэмжихгүй гэдэг зүйлийг ярьсан байна. За төмөр зам Улаанбаатар төмөр замын одоо удирдлагын асуудлууд бас нэлээд яригдсан. Москвад одоо том хурл болсон, сургалдуулсан. За одоо энэ Улаанбаатар төмөр зам хувь нөлөөс нийгэмлэгийг даргалж байгаа энэ Моросу гэдэг хүнийг буцааж за оронд нь Красношек гэдэг хүнийг томилно гэдэг ийм мэдээлэл бас явж илээ. За Эрдэнэс таван толгой компани тууцын даргаисан Батсуур гэдэг хүний чинь гүйцэтгэл захирласан Батсуур гэдэг хүний хэрэг бол өвшөөлийн хувьд хамрагдаж байгаа гэсэн ийм мэдээлэл байна. За өнгөрч байгаа 7 хоногийн комментэр бас хэлжсэн бүгд нар гарсан солонгос ард улсын элчин сайдын яамд хулгай орсон гэдэг зүйл яригдчихсэн. Энэ хулгайчиг нь илрүүлсэн гэсэн саатуулсан гэсэн мэдээлэлүүд явж байна да. За гих мэтийн асуудлыг үзэж таахын бас өнөөдрийн Монгол Коммент нэвтрүүлэгтээ хамт байх юм бол дэлгэрүүлээд сонсох боломжтой юм. Миний хувьд бас хэд хэдэн зүйлийг бас тодтогж уламжилж нийтэд дуулгая гэж бодсон юм. За ерөнхийдөө бол бас өсөлийн хууль хэрэгжиж эхлээд бас тодорхой тооны ялтаа хөрөглөд бас эрхчлөлөөтэй болсон. Эдгээрийн төрүүч нь бас гинт хэрэгт холбогдож хэрэг зөрчилд тарьж байгаа мэдээллүүд бас өнөөдөр мэдээллийн цахим сайтуудаар явлаа. Монгол Ардын намын бүлэг өнөөдөр бас хийсэн мэдээллийн хүрээнд малын махны үн гэж чимчин шоронд унлаа. Хотонд хон 20-30 мянган төгрөгөөр гарч байгаа ийм сонин нөхцөл байдал дүр зураг үүсснийг төр зэрэг анхаарах ёстой гэдэг асуудлыг тавьж байна. Хот дүүргийн удирдлагууд бас 16-ныхоо төсвийг хилдэж байгаа юм байна. Улаанбаатар хот 16-нд ямар хөө төсөвтэй байх, иргэд олон нийтээс ямар хэмжээний татвар хураамж цуглуулах юм, яах юм хин гэдэг зүйлээ ярьж байгаа дэр нийслэлийн ардын намын бүлэг бол 3 хоногийн завсарлага авч байгаа юм байна. Учир битүүлэг
задлаж тайлбарлаж ярих хэлэх олон асуудал байгаа учраас завсардаг авахаас өөр аргагүй нөхцөл байдал үүсэж байна. Жишээлх юм бол одоо хотын даргын багцд гээд 6.4 тэрбум төгрөг яг яах гэж байгаа нь мэдэхгүй ингээд төсөвлөө ороод ирж байна. Гэтэл нийслэлийн иргэдэд чинь одоо бас тодорхой хэмжээнд гадаадын хөрөнгө оруулалтыг татах байдлаар бас аж амьдралыг сайжруулдаг юм нөхцөл байдлууд байсан. Эдгээр асуудлууд чинь бүгд онцлтонд орлоо. Ялангуяа Grandline гэдэг компани одоо хотын мэрийн хотын даргын захирагч Батүулийн хүүхдийн удирдахжсэн компани түүхүүдийг одоо хулгацсан хохироосон гэдэг асуудал яригдсанаас хойш бол хотод хөрөнгө оруулалт гэдэг гадныхын үндсэндээ байхгүй болж ийн гэдэг зүйл яригдж байна. Ноцтой хэд хэдэн мэдээллүүд байна. Бас нөгөө цас мөс цөмөрж байгаа асуудлыг чинь иргэдийг сэрэмжлээж болгоомжлоод гисээр байдлал одоо давтагдаад байгаа нөхцөл байдал хандлагууд байна лээ. Өөрөө хэлж байгаа мэдээлэлээ дэлгэрүүлээ да. Зя. Монгол комментэд 18 цаг 18 минут үзэх цаг хүн цагаар харуулдаг дэлгэцэндээ орц цугаараа. Эхний мэдээллийг бас Twitter жиргээ орчмод бас ямархуу сонинтой байгаа бол гэж би судалсан чинь жиргээ цэгийн сайт дээр жиргээчд 1000 хүүхдэд бэлэг зоглуулах ажлуудыг эхлүүлээд явж байгаа юм байна. Онлайнын сошиал орчмод бас идэвхтэй байдаг Twitterд идэвхтэй байдаг залуучууд бас нэгдсэн юм байна. Шинэ жилийн баяр дөгч байна. Олон хүүхдүүд одоо өвлийн өгнөөс бэлэг гаргаж авдаг. Гэвч бас тодорхой тооны цөөнгүү хүүхдүүд бол одоо бэлэг авах хүнгүү, бэлэг өгөх хүнгүү гэдэг одоо нүдэндээ нулимстай бүлтийгээ зогсож идэг нөхцөл байдал олон жил давтагдж байгаа юм л та. Эдгээр хүүхдүүдээс бас одоо хараа хяналтгүй өнчин ядуу энэ хүүхдүүдээс ядаж нэг 1000 хүүхдэд нь 1000 бэлэг гардуулъя гэдэг ажлыг интернетэд бас идэвхтэй байдаг залуучууд санаачлал ивлүүлээд явж байгаа юм байна. Тэгээ би энэ үйл ажиллагаанд тус залуучуудыгаа идэвхтэй оролцоорой гэж хэлж байгаа. Чадал боломжоороо би ч гэсэн бас ер нь хувь нэмрээ өргөж оролцоно гэсэн бодолтой байгаа. 1000 хүүхд 1000 бэлэг гэдэг энэ арга хэмжээ бол шинэ жилийн хүртэл үргэлжлэх юм байна. Тэгээд ерөнхийдөө хин нэгнээс бэлэг авч чадахгүй нүдэндээ гонхтой сэтгэлдээ наргүй олон хүүхд үлддэг тийм бяцхан үрсийнхээ сэтгэлд нар мандуулж инээмсэглэл бэлгэлэх ийм зорилгыг жиргээч дагуулж байгаа юм байна. 1000 хүүхд 1000 бэлэг цуглуулах энэ ажилд бол ганц шиг амлаад орцсон явна гэсэн мэдээллийг онцолсон байна дээ. Нэг нь хоёр дахь нь Times Men сайт бид нар гой хүнтэй юм аа. Монгол Улсын хөдөлмөрийн баатар Олимпийн авраг найдангийн төвшин баяр Чиндаугийн Грампри төрүүлж байна да. Болоогүй байх гэдгийг харуулдаа дэлхийн төвжнөөс буух болоогүй шүү гэдгийг мэдрүүллээ. Бас монголчуудыг олон жил баярлуулах, багтуулах тэр үйлгэр бол дуусаагүй шүү гэдгийг харуулдаа. Чиндаугийн хотод болсон Олимпийн эрхийн оноогдох уламжлалт Грампри тэмцээний сүүлийн өдөр хөдөлмөрийн баатар Олимпийн алтан мөнгөн медаль найдангийн төвшин баяр алтан медалийн төлөө барилдаж өрсөлдөгчөө ялснаар бол Чиндаугийн Грампригаас алтан медаль авч ийн мөн Олимпийн эрхийг одоо төвгөө хүн өрсөлдөж байна. Бид энэ хүнийг одоо магадгүй одоо дээлийнхэн захыг сэтгэл дотроо сайн чанга мушгаар сууж явах юм бол 3 олимпиас дараалан медаль хүртэх ийм нөхцөл байдал боломж нь байгаа юм байна шүү гэдэг тийм сайхан амг багдсан мэтгэлийг олж авлаа. Times Men дээр их гоё мэдээ бас ингэж тавигдсан би бас баярлж байгаа. За чухал цэгмэнийхэн өнөөдөр мөнх баяраас уучлахгүй тогтоол гаргасныг онцолдоо. Өнөөдөр нэг сонирхолтой анхаарал татсан шүүхур болсон нэлээд. Гад үндэстэн холбооны тэргүүн мөнх баярыг одоо төрийн эсрэг гэмтгэр гүдүүлсэн гэхэрэгээр буруутгаж шүүхээс яд оноож яд идэлж байхад нь өршөөлийн хуулиар сулгалсан. За тэрөр өнгөрсөн 4-р сард итгэмжлэгдсэн төлөөлөгчөөрөө дамжуулж нэр төрөөс сэргээлэхээр гомд гаргасан. Шүүхур өнөөдөр болоод мөнх баяр хариуцагчаар татсан нөхдөлтөд эвдэрлийн гэрээ байгуулсан байсан бөгөөд түүнийгээ шүүхэд гаргаж уучлахгүйхийг шаардсан байна. Ихэмжлийн дагуу шүүхээс мөнх баяраас уучлахгүй тогтоол гарч. Ингээд нөгөө нэг аам малт төлөө. Аам малт шүү дээ тий. Тэр компанийн нөхдүүд чинь энэ мөнх баяр гэдэг хүний гүтгэцэн бол таарч ийн шүүхээр. Шүүх шийдвэрээ гаргаад мөнх баяр гин буруугүй байж а энэ гүтгэлэг байсан байна гэдгийг нь батлаад мөнх баяраас тэр тухайн компанийн удирдлагуудыг уучлалтгүй их ёстой гэсэн ийм шүүхийн шийдвэр гарч. Тэгээд би энэ дэр нэг зүйлийг ойлгохгүй. Шүүх хүн хилмэгцсэн юм болов хилмэгдээд хоригдоод гарч ирснийхэн дараа ингээд одоо тэр өнгөрсөн цаг хугацааг буцаад гин. Тийм боломж байдаг юм. Одоо энэ чинь Монгол Улсын шүүх бүрэн бүрэлдэхүүнээр хорлож байгаад мөнх баярыг бол хилмэгдсэн байна. Тэр компанийн удирдлагууд тэр аамалтынхан бол гүтгэсэн байна гэдгийг нь тогтоож штеп. Өмнө нь болдгоо юм. Энэ хүн өчлөө хазааш догонцоос нь өмнө ийм шийдвэрээ гаргаж иж болдгоо юм. Одоо бол өөрөө ч зайлгүй ярьсан л үлээ л дээ чухал юм энэ дэр. Монголын шүүх шийдвэрээс олчтой бас үнний тал шийдвэр гаргасан би их баяртай байна гэсэн. Надад бол баярлах юм үнэндээ санагдахгүй. Хайрын цаг хугацаа, хайрын эх орныхоо төлөө, гадар шорооныхоо төлөө тэмцэж явах байсан тэр олон хоног өдрүүд бас одоо нарсан дөнгөрч ийн гэдэг бол харамсалтай юм штеп. Энийг буцааж эргүүлэх боломжгүй байхгүй. Нэр цэвэрхэн болж байгаа юм. Түүнээс тэр алдсан алдагдлыг нь бодоход их өрөвдөлттэй л байна. Тэгээ иймэрхүү нөхцөл байдал дээр бас энэ шүүх хяналтын байгууллагын анхааралтай ажиллаж явахгүй болдгүй юм байна гэдэг зүйлийн жишээ. Энэ хүн яг амьдрээ биеэр болж үзүүлэлтэй шүү дээ. Энийг бас нэг тодтоход хэлий гэж бодсон юм.
дараагийн тэр асуудалтай холбоотой энэ өршөөлийн үйлдэл суулдагцсан ихэд элчин сайдын ямыг тонсон байна гэж чи түрүүг хэлсэн шүү дээ. Солонгосын элчин сайдын ямд тулгаа орсон гэдэг. Тэгээ энийг бол цагдаагийн байгууллагын олж тогтоосон. Өмнө нь бол одоо ял идэлжсэн сая өршөөлийн үйлдэл суулдагцсан ийм ихэд элчин сайдын ямыг тонсон болох нь тогтоогдсон. Цагдаа нар үгүй л гэдэг. Сая суулдагцсан хүмүүс бол их гой байгаа шүү, давгүй байгаа. Ихэнх нь ажил хөдлөмөр хайгаад ер нь одоо өстой их сайхан алтайгаа ухамсарцсан давгүй сайхан ажиллаж байгаа амьдарч байгаа гэдэг ингээд байдаг. Нөгөө нөхдүүд чинь цаана бас ийм болохгүй бүтгүй зүйлийг үүсгэж хэвээрээ байгаа юм байна. Маш олон хүн засарсан байгаа, маш олон хүн сургамж авсан байгаа. Маш олон хүмүүс амьдралыг харах өнцөг үзэл бодлоо өөрчилсөн байгаа. Нэг л ийм үйлдэл нийгэм сонсогдохоор бүгдээрнээс нь болгоомжлох хандлага төрж байгаа гэдгийг бас бодооч гэж хэлж байгаа юм би тэр хүмүүсээс. Төр та нарыг уучлаа штэ. Нэг удаа халамжиллаа штэ. Алдсан алдаа гэж уучлаж өнгөрөөж биш штэ. Тэгэхээр ядаж өөрийгөө биш юм аа гэхэд энэ сая сулдагц 2400 500 шахуу хүмүүс байлаа штэ. Энэ хүмүүсийн нэр хүндийг нь бодооч. Ар амьдралыг нь бас бодож ойлгооч гэдэг үтнээс нь ярьсан. Тэгэхээр бүхэл бүтэн элчин сайдын ямыг ухаан явж гэнэ гэдэг бол бас том зөрг юм. Ийм шийдсэн үйлс чинь баргалгнаас гарахгүй гэж мэдэж ирсэн багхгүй гэсэн яг сая л өвчлөлийн хувьд хамрагдсан хүн яг ийм үйлдэл зохион байгуулсан болж таа. Баргал тус улсын хиллийг л нэвтэрчлээ л гэсэн үг болж. Тэгсэн л үг шүү дээ энэ чинь Монгол улсын нутаг дэвсгэр дээрх тухайн улсын хил шүү дээ. За. Хэд хэдэн асуудал яригдж байгаа. Улсын хурлын гишүүн юм дорч миний карманд эрхийг нь хийж өгөөд явуулж байна. Улсын хурлын чуулганы баасан гэргийн хурлаанаар ард нийтийн санал асуулгад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжүүлэхийг дэмжиж байнгын орд шилжүүлсэн энэ үеэр үг хэлсэн Монгол Ардын намын гишүүн бүрэл дэмжихгүй эсэргүүцсэн. Намын бүлэг дээр эцэг хуулийг ард нийтийн санал асуулга явуулж өөрчлөлт оруулах хэсгийг шийдхийн эсрэг байж үгүй гэсэн конопыг дарна гэж тохиролцсон бололтой гэж. Тэгээ улсын хурлын гишүүн юм дорч өнөөдөр бас нэг юм яриа Times Amendment дээр өгсөн байна лээ. Энэ нэг ийм зүйл байгаа юм. Би зөвхөн иргэдэд ямар ойлголт бодлого хандлагыг аваасаа гэж хүсэж байна гэхэд үндсэн хуулийг өөрчлөхийг нь тасгалсгүйцээд байгаа хинч байхгүй маа. Энийг зүг зүйтэйгээр ойлгооч гэж. Үндсэн хуулийг өөрчлөх цаг үеийн шаардлага бий үгүй бий байгаа юм. Бага юм. Гэхдээ хин өөрчлөх үү хизээв гэдэгт ач холбогдол нь байгаа маа гэдгийг л ойлгооч гэж. Гол нь юг. Юг өөрчлөх гэж байна. Гишүүдийн тоог өөрчлөх. Тэдний их хурл суух хугацааг нь өөрчлөх. Тэднэр нь одоо ерөнхийлөгчийг сонгодог болох тэр механизмыг өөрчлөх. Ерөнхийлөгч нь бүрэн ерхий хугацаанд дахин 2 жилээр сунж ажиллах тийм зүйлийг өөрчлөх гэж байгаа бол энийг хүлээн зөвшөөрөхгүй байна. Түүнээс үндсэн хуулийг өөрчлөх гэж байгаа асуудлыг бүх нийтээр эсэргүүцэж дэнэ гэдэг хандлага байхгүй юм шүү. Энийг бас бодож ойлгох хэрэгтэй. Ямар ч гэсэн тэгээ ингэж хэлсэн байлээ. Найруулгач энийг бацаа. Аа. Энэ санал асуулга гэдэг юм аа юмор ардтмнаас асуунг гэж энэ жүжиг тавьдгаа болоо. Энэ ардтмын чинь 4 жил төрийн хэргийг шийдэд эргэж биднийг төлөөлүүлж явуулд юм аа. Миний цаад тал жишээ нь хэдэн мянган сонгогчийн санал байдаг шүү дээ. Тэр чинь надад миний кармад эрхин гэж өгөөд явуулж байгаа шүү дээ. Тэр чинь надад миний кармад эрхин гэж өгөөд явуулж байгаа шүү дээ. Тэр чинь надад миний кармад эрхин гэж өгөөд явуулж байгаа шүү дээ. Ингэж энэ хурлыг хэтэрхий басамжиж хүчлүүлж сонгуулийн өмнө ард түмнээс асуудаг хайртай хүмүүс жүжиг тавьж бас хэрэггүй шүү дээ. Ийм зүйл байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл нэг толтой байж болох хөвлөрийг хэлж дээ шүү дээ. Иргэд тэртээ тэргүү эрхийн хийж карманд хийж өгөөд явуулсан учраас миний өмнөөс санал өгөө. Миний өмнөөс шийдвэр гаргаа гэдэг тэр эрхийн нөгөө явуулж байгаа учраас дахиад 5 тэрбум 500 сая төгрөгөөр санал асуух хэлбэрээр сонгуулийн өмнө шоуд игэлдэг чинь буруу л гэдэг зүйлийг хэлж байна. Энэ бол одоо иргэдтэй хайртай болж харагдсан эрхөөрөгчдийн яваргүй гаргаа гэдэг зүйлийг хэлээд байна. Би нэг л зүйл дээр дахиад хэлье. Бүх байр суурьтай байна. Юу гэхээр зэрэг иргэд үгээ хэлж байгаа. Өдр тутам сандаа өгч байгаа. Бүх хэлбэрээр сандаа өгч байгаа. Та нар сонсохгүй л байна. Сонсохыг хүсэхгүй байна. Заавал мөнгө төгрөг зарж өрөн биш. Зүгээр л өнөөдөр иргэдийнхээ юу хүсэж байгаа, юу хэлж байгааг нь сонсдог төрийн чих мэлми байдаг бол иргэд өдр тутам тэр сандыг чинь үнгүй хэлээд байгаа маа. Энэ зүйлийг л нэг бодооч л гэдэг зүйлийг хэлэх гэсэн юм. Маш тодорхой би үр дахиад хэлье. Иргэд сандаа хэлж байгаа шүү, хэлэхгүй шин. Хилээл байгаа. На үндсэн хуулийн чинь асуудлаар өөр юу ч үдийн засаглалын чинь асуудлаар эдийн засгийн чинь асуудлаар бүх хэлбэрт нь иргэд өдрө тутам сандаа өгч байгаа. Өнөөдөр зүгээр л нэг телевизийн нэвтрүүлэгтэд пүүжээ үтээгээр дамжуулаад хэдэн 100 хэдэн мянган иргэ ингээд сандаа өгч байгаа юм. Хилж байгаа юм. Та нар сонсохгүй байгаа юм. Хэрвээ сонсдогсон бол энэ их мөнгийг зарах шаардлагагүй юм байна гэдэг зүйлийг өөрөө дотоосоо зарим чинь хүлийн зөвшөөрсөн сууж байна шүү дээ. Таймс мендерийн мэдээлэл дэлгэрэнгүй байна лээ. За нийслэлийн иргэ тэнцвэрлэгч нэрлэлийн Монгол Ардын намын бүлэг 3 аймгийн завсарлага авсан. Энэ мэдээллийг шуурхац цэгмийн сайт онцлсан байна. Янз бүрийн зүйл ярьж байна лээ. Өнөөдөр ихэнх мэдээллийн сайтууд бол Ардын намын ээлжид атак хоттой халдварлаа. Сүр
хүчний шантаж нийслэлийн хурл руу халтаж юм. Дахиад завсарлаг авдаг мод дэлгэрлээ. Одоо дараа нь дүүргийн иргэдийн урлагийн завсарлаг аваад ингээд төрийн ажлыг гацаадаг болох нь гэдэг асуудлыг ярьсан баг. Би энэ эсрэг баг. Дардын намыг хамгаалсан өмгөөсн тэр нам тайртай дуртаатай биш. Нөхцөл байдал ингэж хандаж болохгүй юм. 2016 оны төсөв хэлж байгаа. Сонгуулийн өмнөх жилийн төсөв, сонгуулийн жилийн төсөв хэлж байгаа нийслэл. Би түрүүн хэлчихсэн шүү дээ. Хотын даргаын багц гэхэд 6.4 тэрбум төгрөг зүгээр бүхлээр орж ирдэг. Юунд зарцуулах гэж байгаа, яах гэж байгаа гэдэг тэр санхүүгийн задрагаа нь байдгүй. Энэ асуудлыг чинь задлаа судлая. Хотод ирэх он төсөв хямрцсан байгаа. Эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа. Тэгэхдээ хотод бол боломжийн мөнгө байгаа тавигдчихж байгаа шүү. Энийг яаж зарцуулах уу гэдэг зүйлийг ярихаар тэр шантаас гэдэг юм гэдэг байдлаар бие биенийгээ тэгж харж болохгүй л. Яагаад ингэж хэлэх үндэс байна гэхээр зэрэг ирэх жил сонгуул болох гэж байна. Хотод уурхай байдгүй. Ажилтнуудын паркууд байхгүй. Томоохон үйлдвэрлэлүүд байдгүй хотод. Мөнгө босгох ганц боломж чинь сонгуулийн зардлаа босгох ганц боломж чинь нийслэлийн төсөв буюу нийслэлийн иргэдийн төлсөн татварын мөнгө болж харагдаад байгаа юм байна. Ирэх үрэгчдэд. Энэ үйлдэл чинь хүлэн зөвшөөрөхгүй гэж байгаа усуудыг бас жоохон зүг зүйтэйгээр хүлээн бодож авахгүй бол болдгүй юм байна гэж би энэ маш олон жишээг ярьж чадсан шүү дээ. Яг энэ дээр холбоотой. Одоо ихнийх нь энэ дээр байж байгаа байхгүй юу? Энэ хар. Нөгөө грантлайны асуудал. Гадаадын хөрөнгө оруулагчдыг үргээх сонгодог жишээ боيو грантлайн компани ба турк гэсэн гац хүн дор байж байгаа. Тэг гэр оролтыг дахин төлөвлөх ажлыг эхлүүлсэн хотын дарга аавынхаа ажил туслахаар яваад бүтлгүүцсэн түүнийхүү чулуудаа нарын талаарх дуулан баггүй хугацаанд үргэлжилж байна. Турк компантай хийсэн гэрээний хүрээнд ихний ээлжин 365 айлын орон сууцны барилгын ажлыг эхлүүлэхэд 9 сая ам долларын санхүүжилт хэрэгтэй гэж үзэж хуваарьаа хувь тооцоо гаргасан. Гэтэл туркууд ажиллаа ихтэйд явж байх зур гэрээн дээрх санхүүжилт хэрэгтэй гэж үзэж хуваа тооц. Гэтэл туркууд нөгөө нэхэмжлэл гаргаад явахаар грантлайн компани удирдлагын асуудал өөр болоод эхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ нөгөө хотын мэрийн хүчин эхлүүлсэн асуудлаасаа цэвэрхэн гараад одоо байж байгаа яг жинхэнэ мөрөөр ажиллах хийгээд явж байгаа грантлайн компани удирдлагуудыг тэнд ажиллаж байгаа залуучуудыг ийм хэргийн буруутан битээр усанд намгт үлдээгээд явж байгаа байхгүй. Нийслэлийн төсвийг ингэж зарцуулах юм бол нийслэлд хөрөнгө оруулах гэж ирж байгаа гатныхантай ингэж харьцах юм бол энэ нэг намын бүлэг завсарлаг авах хэмжээний хүртэл яригадаа дуусдаг асуудал биш болно шүү дээ. Одоо эргээд харахад яг тийм нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. Тухайн үед хэрэг тарьсан эзэн нь тодорхой их мэдлэгтний хүүхд гэдгээр сулрчдаг. Асуудлыг хариуцаад ажиллаж исэн залууц нь гим зэмгүй байж хаад одоо нөгөө хэргийн буруутан юм шиг харагдаж ихдэг тийм дүр зүрэг үүсэж байгаа шүү дээ. Тэгээд энэ дэр одоо яагаад энэ хууль хяналтын байгууллага орж ажилтгүй юм би өөрөөс гайхаад байна. Тэгээд хотынхан хотын иргэд бол бухимдалтай ууртай нэрвтэй байгаа ч гэсэн тэр нэг хувийн татварыг чи хүлэн зөвшөөрсөн. Өнөөдрийн байдлаар 120 сая төгрөгийг та бүхэн хотын иргэдээс авчихсан байсан. Авсан татварыг нь зүв зүйтэй зүйл зарцуулаач гэдэг зүйлийг дахиагүй. Энэ нийслэлийн иргэдээс бүрддэг татвар чинь тийм хямдхан борцох биш шүү дээ. Амархан олддог борцох биш. Зовж олсон, сар хөдөлмөрлөж олсон мөнгөнийхөө тодорхой хувийг татвар төгж байгаамаа. Тэрийг та нар бас нэг ингэж гарын салаагаараа усагдаг нөхцөл байдлаасаа болиочтой гэдэг зүйлийг хэлэх гээд. За мэдээ мен дэр нэг юм сонирхолтой мэдээ байна. Монгол Ардын намын бүлгийн дарга бямцагт мал үнгүүдэж хотондоо 20-30 мянган төгрөгөөр зарагдчихж байна гэсэн мэдээлэл тавьчихсан. Тэгвэл мал мах арьс шир түүхий эднийх нь үн огцом унж байгаа нөхцөл байдал зөвхөн малчдад хүн дээр тусахгүй шүү дээ. Эх орны эдийн засгийн чадамжинд нөлөөлж ийн гэдэг асуудал яригдлаа. Одоо энэ дээр юу гэх вэ? Хон хотондоо 20-30 мянган төгрөг. 100 мянган төгрөгөнд 3 хон авах нь шүү дээ. За 20 мянганыг бол 5-ыг авах нь тийм үү? 100 мянган төгрөгөнд. Ийм зах зээл ийм худалдаа яг хаана байна? Энэ зун жоохон гамтайхан байсан. Энэ үл бас зодтай байж магадгүй гэдэг нөгөө хүмүүс ярьчихсан. Малын үн буугаад байдаг энэ хотын лангуун дээр байж байгаа махны чүүн буухгүй шүү дээ. Тэгээ хоттой хонь хідэн төгрөг байгаад нь ач холбогдол өгөхөөсөө илүү тэр хоттой хонь хотноос гарсан хонь яг лангуун дээр ирээд мах болж нийслэлийн хэрэглэгчдэд ирэхдээ хідэн төгрөг болж байгаа юм бэ гэдэг тэр завсрын нуглаан дээр нь ажиллаад өгөл. Тэр дунд байгаа чэнжийн сүлжээнд дээр ажиллаад өгөлдөө л гэж гуугаад байгаа шүү. Энд чинь хин хиндээ ашиггүй юм нөхцөл байдал үүсэж байгааг бас бодож ойлгооч гэдэг зүйлийг хэлэхгүй бол болохгүй. Би энэ мэдээг хараад бүр цочлоо шүү. 20-30 мянган төгрөгөөр мал хотноос гарч байгаа юм бол эн чинь нугарч ирэхгүй бүр хэд нугараад ирж байгаа шүү.
Тэг мэдээ цэгийн сайт дээр энэ мэдээлэл их сурвалжтайгаа байна дээ. За энэ мэдээллийг бас сэрэмжлүүлж хилцсээр байтал болж дээ. Булган аймгийн Хотгөндөр сумын Хонгор багийн нутаг Айхын нуурт ачааны машин осолдсон нутгийн нуурын мөсөн дээр машина зогсоогоод хужир ачиж байтал мөссөн мөрсөн гэж 20:15 цаг тус аймгийн онцгой байдлын газар дуудлага өгсөн. Онцгой байдлынхан 21:07 цагт аврах ажиллагаа эхэлж өдөржин ажилласан ч машиныг гаргаж чадлагүй 20 цаг хүргэж харахгүй болсон. Аврах ажиллагааг өчигдөр өглөө дахиад үргэлжлүүлж байна. Иргэдэд хилээд байгаа шүү дээ. Хүүтрлээ хүүтрлээ гэхэд нам ус чинь нэг хэвийн зузаана болж тогтмол тодорхой хугацаа ордгоо. Энэ хүрсний цочир хүүтрэл бол нуурын ус тэр чигтээ хүлдчих тийм хэмжээнд очдгүй маа. Бодолтой болгоомжтой байгаа ч ихэр л дахиад ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Ер нь энэ хөдөө орон нутгийн байгаа жолооч нар тэр нуур голдыг үр давхдаг асуудал одоохондоо жоохон азмахгүй болоогүй байх шүү гэдгийг л энэ нөхцөл байдал харуулж байна шүү дээ. За энэ нэг мэдээлэл байна. Орон сууцны фоткийн зээлгээч юм олгогдож ихэснээс хойш ерөнхийдөө тодорхой тооны иргэд бас байр орон сууцтай болсон. Бол чадаагүй тэр барьцаа өрсөлдөхийн дийлдэггүй иргэдч бий. Тэр иргэдийг санхүүгийн тооцоо бодож үзээч гэдгийг өглөө мэнийхэн санал болгосон байл. Та бүхэн 60 сая төгрөг 8% хүүтэй зээлж аваад 2 жилийн хугацаанд нь хэдэн төгрөг хүүнд төлдгөө мэдгүй гэсэн асуултанд ор энэ материалыг дийлгэсэн байна лээ. 60 сая төгрөг 8% хүүтэй зээлж авсан хүн 2 жилийн хугацаанд хүүнд нь 9 сая 400 мянгаыг үндсэн зээлэндээ 2 сая 600 мянгаыг л төлөх юм байна. Энэ нараа үндсэн зээлэнд 2 сая 600 хүүнд нь 9 сая 400. Найман хувийн гэлтгүү энэ хүүч нь арилжааны банкуудад одоо бүр цэвэр цусны эргэлт нь болсон явж байна гэдэг зүйлийг бас тодорхой төвшөндө бодох цаг болж байгаа гэдгийг энэ жишээ харуулж байна шүү дээ. Нөгөө төрийн орон сууц корпорац баригдаж байгаа байр орон сууцнуудаа өөрсдөө санхүүжүүлдэг болгоё гэдэг санаачлал гаргасан шүү дээ. Тэр яасан? Тоск үдирдлүүд ийм сандыг яриа явуулсан шүү дээ. Энэ хаана яваав? Яагаад энэ асуудлыг дэмжихгүй юм? Бүх салбар бүхэлдээ хямрчаад багт ганцхан банкуд л ашигтай ажиллаж байгаа. Энэ яг зүгээр шудраг юм уу? Тэгээ нөгөө банкных нь үдирдлүүд ихэнх нь гадаадууд. Олсон бүх ашиг нь гадагшаа хилийн чандраа урсч байгаа. Ийм тогтолцоо чи ирүүл юм уу? 60 сая төгрөг зээлсэн хүн 2 жилийн хугацаанд зөвхөн хүүндээ 10 сая төгрөг төлөх нь шүү дээ. Үндсэн зээлнээс зөвхөн 2 саяыг төлөхөд цаанд нөгөө үндсэн зээлнийх нь 58 сая нь үлдсэн байж байгаа юм шүү дээ. Гэтэл энэ хүн нийтдээ 13 сая төгрөг төлсөн байх юм шүү дээ. Тийм тогтолцоо бодлогоо бас эргэж харахгүй бол болохгүй нэ гэдэг зүйлийг ярьж байгаа юм. Дараагийн бас нэг нугалаа энэ хан ресурс. Өнөөдөр зөвхөн энэ үрийн алдагдлаа 3 цэцэрлэг барих цэцэрлэг барихтаа тэнцэх хэмжээний хүү одогдсон юм шүү. Нөгөө 100 сая ам долларыг нь төлөхгүй байгаа. Дахиад олон улсын шүүхэд нэхэмжлэл гаргаж байгаа юм байна. Монгол бас өрөө төлөхгүй байна л гэж заргалцсан юм шиг байна. Хан ресурсд очоод арбитрийн шүүхтэр ялагдсан бид нэр. Энний жишээ нөгөө хугацаа хэтэрсний алдагдал нь өнөөдөр 3 цэцэрлэг барих хэмжээний мөнгөтэй тэнцжээ. Дорго цэгнээ сайт дээр маш судалгаатай үйлсүүртэй бичсэн байгаа. 3 цэцэрлэг барих хэмжээний мөнгө. Маргааш болно, нөгөөдөр болно, он дуусна. 4 цэцэрлэг болно. Энэ мөнгийг төлөхгүй удах тусам чинь хэдэн 10 цэцэрлэг барих хэмжээний мөнгө энэ хан ресурсгээд компани данс руу урсчих нь бодооч гэж. Эдийн засаг хямарсан бас нэг хийгдэж байгаа ажил гинэ. Эдийн засгийн хэмнэлт буюу хан улс дүүргийн спорт ордон гэж. Шуурхай мэндэр. Хан улс дүүргийн спорт ордны барилгын гаднат 2004 онд засаг дарга байсан загчийн үед ашиглалтанд орсон. Бүгд найрамдах солонгос улсын хөрөнгө оруулалтаар барьсан. Барьсан барилгын компани ямар компани байсан юм бол гадна ханыг цементийн ут, хуучин муусаа хувцас хог шороогоор дүүргэж эдийн засгийн хэмнэлт гаргасан байна. Нара. Барилгын дулаалганд хүний өмд өмд хийсэн байна. Байж болох бүх зүйлийг хийсэн байна. Тэгээ спортын ордон шүү дээ. Юу л вэ бүх юм байгаа юм. Энэ хараа. Шуудаа аймс өмд. Ийм тохоо юу ч үсгэж хээч. Юмны хайрцаг сав баглаа бодлого хөтөл байгаа юм. Одоо ингээд таран танилцчих. Энэ хараа. Ийм салбарт хяналт байхгүй шүү. Барилгын салбарт хяналт алгуулсан шүү. Яста юу бол юу хийж оволж шүү дээ одоо. Но юу бол юу төр хан улс дүүргийн спорт ордон дээр биш. Энэ орон сууцны компаниуд ч ялгаа байхгүй. Гаднаа гэлтэнцэг, дотоороо баднцэг. Энд хямрах байхгүй болдоо шүү. Би дахиад хэлье. Монгол улсын тэр барилгын комисс гэж хүмүүс байдаг. Энэ улсуудыг би ажиллаа хийгээч л гэж хэлэх гээд. Цайлуулж, дайлуулаад явж идэг энэ хүмүүс ажиллаа хариуцлагатай хийгээч.
баригдаж дуусаагүй барилгыг очоод комисс хүлээгээд авсан байдаг юм. Баригдаад хэдэн жил болцсныг нь үзмж зөхгүй бол хүлээж амтгүй. Энэ хүмүүсийг хийх ажил ч тийм. Өөр хэнийч биш тийм. Ийм юм барьсан байхыг нь мэдгүй окей маш сайхан барьжгээд хүлээгээд авч байгаа бол энэ тэр улсын комиссийн буруу гэж би хэлэх гэж байна. Тийм ч тийм чинь. Иймэрхүү нөхцөл байдлууд бас байгаад байгаа юм байна. За 100 гатхан махны ченж манай махыг ингэж дунд нь ажиллаж ард түмнийг хохироож байгаа. Хохироож байгаа бол хэдэн мянган долларын ченж манай орны эдийн засгийг яаж ганхуулж байгааг ойлгож байна уу монголчуудаа гэсэн байна. За 10 жилийн багш нарыг хэтэрхий олон хэрэгтэй хэрэггүй цаг завыгийн шал дэмий үүрсэн бичиг баримтаар дарах юм аа. Тэрний оронд хичээл орох 40 минутынхаа хэрэглэгдэхүүнийг бэлдээ сууж үйл илүү дээрсэндээ цааш нь заавал уламжилж өгөөрэй гэсэн байна. За баруун хороо хонгор шарын гол тонны мах 4-5000 төгрөг, үхрийн мах 5-6000 төгрөгөөр зарагдаж байна. Малчтаас ийм үнээр л худалдан авч байна. Хаана хонь 20000 төгрөг хүрээд байна вэ гэсэн байх юм. За махны үнийг нэмэн малчид хэцүүдлээл гэх нь хаашаа юм? Нэмэхгүй өөртөө мэдгэх нь хаашаа юм? За ер нь их малтай улс оронд мах харьцангуй хямд байх ёстой нүнэн харин завсар нь ажилтдаг ченж гэдэг бөөснөсөө салах ёстой. За билгээг дэмжиж байна. Зүв ярддаг залуу шүү. Батуулж яагаад хариуцлага тооцдгүй юм бэ? Үнсэлгүй халаас илгээ хийдэг ийм баатараар яах юм бэ? Монгол гэсэн байна. 21-р зуунд хүн төрлөختөн худлаа ярьж хулгай хийх маягаар бие биенээ шуулж мүлжиж бие биенээ алж хядаж хүн гих зүйлээс гадуур араатан амьтмэд аашлах нэ. Бидэнд нүүрлэж байгаа хамгийн гол том гамшиг хамгийн том аюул юм аа. Одооноос эхлээд ганц ч болтгой үйлдэлээ бие биенийхээ төлөө зориулах гавас ямар ч дайн ямар ч гамшигын гажууд зогсож байсан ч аврагд хамгийн том алхмын эхлэл нь билээ. Ирээдүй бидний дайсан учир нь өнөөдөр бид энд байсан. Түүн за сайн мэнд хоёр энэ өдрийн минь дүргийа. Өмнө говь аймгийн Батсэнгэл захиралтай 4-р 10 жил арай дэндүү байна шүү. Хичээлийн шинэ жил эхлээд цувруулж авсаар байгаад хүүхэд бүрөөс 200 гаруй мянган төгрөг авлаа. Тэгээд асуухаар сургуулийн ой гэх юм аа байгууллагад дөнгөж 10хан жил болж байгаа. Дээр нь хүүхдүүдийг хичээл хийлгэхгүй байн урлагийн наадам баяр хийх юм аа. Тэгээд сургуулийн захиралт нь хэлэхээр хүүхдээ аваад өөр сургуульд ор гэх юм аа. Хүүхдүүд сурсан хичээлч байхгүй хавар болоо төгсгөр бүгд жахуу ундаг. Өнгөрсөн жил 200 гаруй хүүхэд төгссөн чинь 3хан улсын сургууль авсан. 3хан нь улсын сургуулийн хуваар авсан. Арай дэндүү юм аа. Эсвэл урлагийн сургууль болгочихмоор юм даа гэсэн байна. Энийг баримттай явуулаараа баримт хүснэ бид нэр. Энэ мэдээлэл дэр бол Арлсна мод болмор юм аа. Санал авна гэж хүчээр дэмжсэн хариуг нь гаргаад ирийн үсрэлээ суух гээд байгаа юм биш үү. За сөнгөн харьхан дүргийн 20 дугаар хорооны цэргийн хотны дангийн байрны халаалтыг одоо хүртэл өгөөгүй бол хүүхэд хөвгшд даарч зутарснаас болж байн өвдөж хүнд хэцүү байдалд байна. Айлууд дулаахан байхын тулд гал түлэх тэн халаагаар асааж байна. Хуучны байрны тогны утас муу галын аюултай байгаад бол халаалтыг түргэн хугацаанд хийж өгнө үү гэсэн. Халаалт авахгүй тэгээд гэр одоо дангийн байр гэхэлэр одоо байр гэхэлэр мэдээж байр савна. Тэр чинь нэг орчондоо нэг хитэй айл байгаа шүү дээ. Тэгээд дээдлийн айл нь одоо дулаахан байханд бол гал түлээ доошоо галаалт бол яах юм болж байна. Байрын дотор гал түлээд амьдарч байна шүү дээ одоо. За сайн мэнд хоёроо төгшин баяртай баяр хүргье гэсэн байна. За орой минь сайн мэнд энэ хөдөлмөрийн шинэ хуулийн талаар сураг ажиг байна уу? Хөдөө олон хоногор уурхад ажиллах нь залуу гэр бүл салалт их байна шүү. Заавал сураг ажиг тавиад өгөөрэй гэсэн байна. За хөдөлмөрийн шинэ хуулийн асуудал ч одоо нэг хуучин сайдтайгаа л хамтал тэгэл дарагдал алгуулах шүү дээ. За автобусны дамжин суулт үнгүй гэхчээ сүүлийн үед дамжин суултанд мөнгө унаад байх юм аа. Уул нь 30 минутын дамжин суулт үнгүй гэв үсттэй өдөр ардын буудлаас гэрлүүгээ харих гэд автобусны дамжин суултанд дандаа мөнгө унана. Бас ардлын карт уншигч нь ажиллахгүй автобустаа зөндөө тарлаа. Бүрэн техник хангамжтай автобусаа явуул да гэсэн. Яг энэ зүйлийг би яриад байгаа байхгүй. Наач одоо тэр комменти мөрөөдөлд сурвалжилж тэр одоо шийдвэр гаргасан улс суудалд нь эргэж мэдээлэхгүй бол бүжээ. Ер нь энэ нэг болохгүй асуудал. Би түрүүн яг хэлчихсэн шүү дээ. Түүн баасан гэргийн өнгөрсөн баасан гэргийн нэвтрүүлэг дээр энэ автобуснуудын чинь ардлынхан дээр уншигч нь байхгүй болчиход байна. Өөрөөр хэлбэл 30 минутанд дамжин суухт нь үнгүй байх нөхцөл байдлыг нь автобус компаниуд өөрсдөө хумаад байна. Зориудаар эмдэдэг юм уу? Зохион байгуулалттай эмдэдэг юм уу? Одоо буухта ардлын хаалгаар буун тийм ээ? Буур хаалгаар орсонгүй. Хойгоор буухта тэнд карт уншигч заавал байх ёстой, тэр нь ажиллаж явах ёстой гэдэг шаардлага бичиг наагаад тавьсан байна гэж байгаа юм. Засвартай. Засвартай ажиллахгүй. Тэгэхээр та нарын гаргаад байгаа энэ шийдвэр чи ямар хэрэгтэй бэ гэдэг зүйл байгаа юм. За өнөөдөр жиргэмэн дээр бас нэг мэдээлэл тавьчихсан. Энэ хөгжлийн банкны асуудал ардчлан намынхантай холбогдоод эхэлж ийм зүйлээр. Ирэхвэр гэсэн намын дарга удирдлагууд ерөнхийдөө бас хөгжлийн банкаа хаацалах талтай байна уу гэдэг. Энэ одоо бүр сүултээ практикуудын тэмцэл болоод эхэл. Уг нь хурлын дарга шийдвэр гаргасан шүү дээ. Их хурлын дарга цандаа хүүгийн их бол шийдвэр гаргаад наа хөгжлийн банкнд ч сүүлийн үед ноцтой олон асуудал яригадаад байна.
их хурлаас ажлын хэсэг гарч шалгах юм зүйтэй байна. Гэт усын хурлын гишүүн инк амгалан гар ахлуусан ажлын хэсэг гарч шалгасан шүү дээ. Шалгалтын дүнг нь их хурлын ажлын алд нийтэд мэдээлэхэр зэрэг тэрийг нь дамжуулсан хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг шүүхтөгдөг бол одоо ерөөсөө сүүлийн үед хөгжлийн банктай холбоотой юм ярьсан болгон шүүхт очиж байна. Энд ч одоо сэтгүүлчдийг дарамтлаад байгаа юм уу? Эсвэл өөрсдөө тийм өндөггүй өөгүй амьтад болж харагдах гээд байгаа юм уу? Би бас ойлгохгүй. Анарыг одоо хүн шүүхт өгч ийн гэж одоо ай хайшин тийм ээ. Хийсэн гимгүү бол бид нар ингээд хийсэн гимгүү гэдгээ ард иргэдтэй мэдээлэх хэрэгтэй. Та нарын гимгүү бол гимгүү гэж бид нар дамжуулаад өгнө шүү дээ. Ганцхан үг гэдэг шүү дээ. Гимт хүн гэлбэлцэн гэж. Айсан хүн даргал хөдлөн гэдэг байхгүй. Тийм л нөхцөл байдал харагдчих. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчдийг шүүхт өгөх яах вэ? Маш олон ноон хилэрлэг гэж байгаа тэр ажлын хэсгийн их хурлын гишүүдийг шүүхт өгөлдөө тэгвэл. Шалга гэж шалгуулсан их хурлын дарга шүүхт өгөж. Дараа нь бид нэр тэр шүүхч очий. Тийм үгүй. Тэр мэдээлэлтэй зах замраагүй мөнгө төгрөг үрсэн, идсэн усан, татсан, зарцуулсан мэдээлэлтэй шилэн дансанда байршуулсан өөрийнхөө мэрэгчлэлтнийг шүүхт өг. Тийм үү? Тэгвэл ийм нөхцөл байдлаар юм сэтгүүлчдийг төрүүчээс нь ганц нэг нь барьж аваад шүүхт өгчих юм бол болцдог, айчдаг гэдэг хандлага одоо уучлаараа болсон. Энэ ардчилсан Монгол усад чинь бас нэг юмд бас нэг үннийг олчих гэж юм үлдсэн байлгүй данч. Ийм зан хийдэл, ийм дарамтаар бол одоо өөрсдөө хаацаалаад үлдэн гэж байгаа бол бид нар чинь итгэхгүй байна. Ийм юм байхгүй, байж болохгүй. Танаа мэрэгчлэнгүү танаа хөгжлийн банкны газар хэлтсийн дарга нар тэр шилэн дансны мэдээлэлд байршуулсан байгаа үсттэй. Бид тавьчихгүй үсттэй. Хөгжлийн банкны удирдлагыг гадаадад нэг шүн 5 сая төгрөгийн үнэтэй буудал тонлоо гэдгийг би зохиож хэлээгүй танаа ажилтнууд гаргаж ирж тавьсан юм байна үст. Тэгээд ийм зүйлс дээр бас нэг жоохон бодол ухаантай хандмаар санагдаад байна. За энэ нэг захиа яриалтаа уншаад өгөөч чи гэсэн. За миний дүү Болтоотын 30 настай юм аа. 1984 онд төрсөн. 2015 оны 2 дугаар сараас Арцэг нурууны хүнд өвчнөөр өвдөж одоо 2 суг таягтай ясан хайлж хүлэн таны тахихгүй болсон. Ингээд Монголд хагалгаа хийх боломжгүй гэсэн Солонгосын эмчлэгээс зургийг нь явуулсан эмчилж болно хүлээж авъя гэсэн хариу ирсэн. Эмчилгээний төлбөр 21 мянган доллар болно гэсэн юм а. Та бүхэнд хандаж байгаа билээ. Хүүдмэн, дүүдмэн амьдрал билэгдэх сайхан сэтгэлд хүмүүстэй холбож өгч туслаач. Монгол коммитэд хүсэлт гаргасан. Сонгоо айхын дүүргийн 1-р хороод толгойд мөнх баяр гэсэн иргэнээс хаан банкны дансыг бичээд Болдоотор гээд дүүгийнхаа дансыг бичээд Монгол коммитэд хандсан юм байна. 529-49-39-40 гэсэн дансны дугаар бичээд хандаж ирүүлж байгаа юм байна. За энэ нэг иргэн бас ТВ телевизийн бүтээлч хамт олон түүний дотор юуны өмнө 2 дүү хүүдээ халуун эмчилгээ дэвшүүлжээ. Ажил амьдрал нь амжилт хүсье гэсэн байна. Ажилчин малчин эгэлжирийн ард бидний төс чадан хүлээж амьсгаа даран чагнаж их цахаа авсан ирээн баран амьдралын холион бантан мэдээллийг худал үннийг олон талаас нь шүүн тунгааж олчтой зөв мэдээллийг хүргэдэг өндөр чадамжтай соён гэрлүүлэлтийн үүрэгтэй хаяр сайжилдаг гэдэгтээ битгий эргэлзээрэй гэсэн байна. Энэ бол мянган үзэгчдийн зүрхний үнэн өг шүү гэсэн байна. За нэгэн зүйл ертөнцийн жишээнээс үзвэл альва ажил хийсний дараа шагнал урамшуулал цаг чимээ сайд олж авдаг жишээ нь Якуцуна Озаки хурцастан инхээ тэгэддэг гончиг гэдэг ингээд баахан бүхчүүдийн нэрийг бичсэн юм байна. Дандаа цаг хугацаагаар энэ амжилтанд хүрдэг шүү. Гин тогтсон дэвшээ явна гэдэг зүйл байдгүй маа гэсэн зүйлийг бичиж ирүүлсэн юм байна да. Тэгэл маш олон юмар тодруулчихсан би юу гэсэн. Бас уншихад их төвөгтэй юм байна. Өчигдөр шийдэгдэх өчүүхэн үнэн гэж байна. За энэ шүлэг юм байна. Шүлэг өгсөн байна. Эрхэм нөхдөдөө энгийнээр инженер яахгүй л гэж байгаа юм байна. Цагийн бэрхшээл та хоёрт минь би шүү цагийн бэрхшээл байна гэдэг л зүйлийг за ингэж одоо миний зураг мургатаа явуулсан юм байна. Энэ одоо нэвтрүүлэг хөтлөж байгаа тарцсан зураг юм шиг байна. Тэгэхээр иргэн танд баярлалаа. За сайн өөрөө сөөхийг та хоёр сөөхийг муулах юм аа. Сайн ажилтдаг сөөхөн шүү. Манай оргил дотор хотхны сөөхийн
сайн ажилладаг шүү, сөөхийн менежер захирлалтай баярладаг шүү гэд. За бид хоёр сүүх болгоныг бас муулаадж байгаа юм баггүй. Ажил үүргээ цалгардаад оршин зөвчдөг хэрэг ашиг зөрчөөд байгаа гомд санал их ирж байгаа. Тим зүйл нь их байгаа учраас л одоо тэрэг нь хилж байгаа шүү. А хэрвээ манай сөөх юм байна гэд одоо нэг орцморцоо сайхан өнгөнгөөр бодчихсан янз бүрийн асуудлыг бас сайн сайхан талаас нь ч гэсэн харуулдаг. За үндсэн хөлд гişүүний тог нэмэх жил сунгах энд тэр бол наад талын халахвч шүү. Хамгийн гол аюул бол дан ганц хар машины сонгуулийн дүнг зөвшөөрөх асуудлыг чимээгүй байж байгаа тал баталж авах гээд байгаа юм шүү. Хоёр автобусны картыг хойд машинаар уншуулсны дараа сая тухайн картны мөнгнөөс гарч явдаг програм суулгах хэрэгтэй. Тэгвэл энэ улаарсан луурч автобусны компаниудыг барьж авч чадна. Гэсэн байна. За энэ ердөө чимээг сонгуулийн сурчлага хийх сэтгүүл тараахаа болмоор юм аа гэсэн байна. За Арс намыг 2016-д арчиж явах хэрэгтэй. Монголд өгөөж Арс нам гарахаар ард юм үнээр ядуурч төлөх юм. Хүн шиг амьдрч байна уу? Улс шиг хөгжиж байна уу гэж өөдөөс нь асуусан байна. За манай бас маш их малтай юм чинь махны үн заавал 100,000 байх хэрэгтэй юм уу? Манангийн мал мангаруудаа гэсэн зүйл байна. Нөгөө нийслэлийн орон сууцны компани юу болсон бэ? Батуул яриад л байсан шүү дээ гэсэн байна. Монголын бүх багш нарт сая 100,000-ны ноутбук тарааж байна. Ийм хүнд үйд яаж байгаа бол тэрнээс чухал юм зөндөөл байна. Бас дээр нь сайдын нэрийг томоор бичээд яамны нэрийг тэрүүхэнд нь жижигхэн биччихсэн байх юм аа гэсэн байна. За ерөхийн хуулийг за энэ орон сууцны цус орогчдоос хизээ салахгүй арилжааны банкуд орон сууцны зээл даатгал гэх мэт байж болох бүх хэлбэрээр ард түмнийг идэж байгаа шүү дээ. Манад банк жинхэнэ утгаараа байхгүй наа. Ерөхийн хуулийг өөрчлөх гэж ингэж улаарна. Яаран улаарч байгаа шижигтэй явж явж Монголын тусгаар тогтнолыг үгүйсгэх болж ивэл урд уустай нэгдэх одоо байгаа 76 үе дамжин 5-аас 6 жил улиран суугаа хуйцлах гэдээ байгаа юм биш үү дээ. Гэсэн байна. За заавал шөрө бүжээ микро автобус захын шугамд явуулахаа болсноос үүдэлтэй нэг дунд аврын автобус хүрэлцэхгүй ачаалал нэмэгдэж хүмүүс ажил сургууль цэцэрлэгээсээ хоцорж байна. Хоёрт микрийн 1,000 жолооч нар нэг зэрэг ажилгүй болж байна. За нэг жолоочийн ард 3-5 хүн байдаг. 30 жолоочийн ихнэр хүүхэд кондуктор хийдэг. Жолооч 3-5 хүн тэжээдэг. Тэд бүгд орлохгүй боллоо. Хотын дарга энэ 12 жилээс хуучин микро явуулахгүй гэсэн шийдвэр. За хотын дарга захын дүүргүүдэд микро явуулахгүй гэсэн шийдвэрийг иргэн хараач. Автобус хүрэлцэхгүй хөлдөж үхлээ. Мөн маш олон жолооч кондукторд нэг дор ажилгүй боллоо. Бид машин үйлдвэрлэгүү шүү дээ гэсэн байна. За энэ шугамынх нь эрхэн тэрчгт нь хаачихсан билээ. Тэгээ одоо явж байгаа микроч дандаа хулгайгаар гээд шүн болголт одоо замын цагдаа нарт торгуулдаг ийм дүр зурагтай болчихсон. Тэгээд нөө том аврын автобуснууд нь болохоор нэг 21 цаг гээд л ерөөхдөө зогсдог. 22 цаг гээд. За цаашгаа тэгээ 22 нөгөө нэг Улаанбаатар очиж сая гар хүн амтай болсон. Бид нар ч өөрсдөө магтаад байгаа шүү дээ. Мега хот болчлоо гэхэл янз бүрэл магтаад байдаг. Гэтэл одоо мега хот чинь одоо шүн унтдаггүй хотын бас тэгж хэлж байгаа шүү. Тэгээд 23 цагт ажил нь дуусж байгаа эсвэл ажилдаа явсаар байгаа 23 цагт төгжрөл бүгдрэл гэсээр байгаа 23 цагт харж байгаа хүмүүс тий одоо том орой автобус явахгүй юу сууж харихгүй гэдэг асуу. Яваад барахгүй шүү дээ бүжээ. Яваад өнөөдөр нэг автобус үргэлжлэхгүй шүү дээ. Нэг богино эргэлтгээд нэг гачийн хийчихсэн юм тууштай явж байгаа нь микрэл байгаа байхгүй юу? Арай нэг жоохон урчгманд явж байгаа. Тэгээ одоо эднийг бүр тэгээд бүр лицензийн цуцлаж байгаа байхгүй болгосон юм шүү. За энэ нэг яралтай зүйл байна. Миний би Хаян Хэрва Монгол коммент нэвтрүүлэг цагтлт бичиж байгаа шалтгаан миний охин удал цэцэг нь 15-ны 11-р сарын 10-ны өдөр хичээлдээ явах гэж гараад одоо хүртэл эргэж ирээгүй байна. Гэрээс гарч явах үедээ хөхөнгийн жинсэн гүрдэгтэй хөхөнтэй хөх богино төрөйтэй готалтай явж байсан юм аа. Цагдаагийн 102 дугаарт бүртгүүлж хайж байгаа боловч олдохгүй байгаа учраас телевизийн таавханд хандаж байна. Үдсэн харсан хүн байвал цагдаагийн 102 дугаар утсанд холбогдож өгөөч гэдэг энэ охин одоо хичээлдээ явлаа гэж гараад алга болчихсон юм. Өнөөдөр чинь хэдий юм бэ? 23 гэдэг чинь 13 хоног байхгүй юм шиг. 11 сарын 10-нд гэрээс гарсан юм. Энэ охиныг үдсэн харсан хүмүүсээ бол цагдаагийн 102 дугаар утсанд мэдэгдээч. 9-24, 72-38 гэсэн бас гар утсны дугаар байгаа юм байна. Тэгэл энийг бас яаралтай хилээд өгөөч гэсэн нэг ээжийн захиа байна лээ. За, change гэж хэсэг хүмүүс бусдын бүтээгдэхүүнийг хэм даваад дураараа үн нэмдэг энэ дагуугыг устгая. Өмнө нь change-гүүл байсан шүү дээ. Гэж байна. Илбэгдөр ясамын хурлаа яг энэ утаатай үед хийх хэрэгтэй. Тэгвэл тэр ухаантай хүмүүс нь өрөвдөөд бидэнд маск өгөх үздэй гэсэн байна. За, энэ нөхдүүдийг ахиж сонгохгүй шүү дээ. Мэддэггүй юм багтаа сурсгаа хийгээд л яваад авах юм аа гэсэн байна. Шинэ хүмүүс залуусыг одоо дэмжин байхаа ард иргэд. За, одоо бүр их хурл дээр зөвнөд эхлэж байна шүү. 76 ирээдүйн 99 гэхмээр гэсэн байна. За, төрөний байр чинь дангийн байр чинь нэг давхар юм байна гэсэн байна. За, нэг давхар байранд одоо гал зүйлэл автобуснууд уралдах хэвээрээ байна. Уралдах хязгаар болох юм болоо. Энэ гулгаатай үед амар байна гэж байна. Өчигдөр дэнжин мянгаас мах авсан Украин мах 1 кг 7000, гадууны мах 1 кг 4500-аар
авсан буусан үнэн хаа байна вэ гэж асууж байна. За эрүүл хамгаалалт сангийн биологч Лавг Сүмбэрлийн хэрэг ингээд дарагдаад өнгөрч байгаа байхдаа урд нь буруу удаа халдлахад өртсөн байгаад хууль хяналтынх яагаад арга хэмжээ авахгүй юм бол доо хайрын сайхан залуусаа алдсаар л байх удаа. Энэ хүмүүс бол бас мөрдөн байцаг газар прокурорын байгууллагаас ажлын хэсэг гарч дахин шалгахаар болж байгаа юм билий хэргийг. Дахид шалгаж үзэхээр болсон ажлын хэсэг байгууллагад ажиллаж байгаа гэсэн байсан. За шударга үнний дуу олсон тана хамт олонд баяр хүргье. Миний би 1960 онд төрсэн эхнэр гурван хүүхдийн хамт эгэл жирийн амьдралаар амьдарч байгаад хилс хэрэгт холбогдож хилсээр шийтгүүлж 10 жил 6 сар Монголын бүх шоронгоор дамжин хохирлоо. Энэ тухайга ял идэлх явцдаа Монгол Улсын ерөнхий прокурор дөрлөг жоо хууль зүйн сайд Тэмүүжин улсын хурлын нэр бүхий гишүүдэд хандаад ямар ч тусыг исолвоо. Монгол Улсад төр байгаа юм уу? Хуулийг зөв хэрэгэлдэг шүүгч прокурор мөрдөн байцаагч байна уу? Хаан хинт хандаж асуудлаа шийдвүүлэхийг асуугаад өгөөч. Шатаж болдог юм бол одоо тэгмээр байна гэсэн. За ингэж болохгүй ээ. Энэ засгийн газрын нөхөд шийдвэрлэх үнэн зөвийг олж өгөхийг өгөхгүй бол за асуудлын дараагийн хэлбэрийг сонгоно. 25 жил Монгол төмний ихтгэл найдвар зүрх сэтгэлээр тоглож хүсрдүүлдэ. Улсын хурлын гишүүдийг дахин сонгохоо болцгоё. Монголчуудаа маш их өр нэмж тавьсаар байгаа нь улс орны тодорхой хэсэг аймгийг өгөхөөр тохиролцсон байх магадлалтай санагдаж байна. Монголын ардчилсан хувьсгалын анхдагч гишүүдийн нэг сонгоо ханд дүүргийн 21-р хорооны булгийн 3-ын 1 дот оршин суугч даваа цэрэн гэдэг нэрийн утасны дугаартай захиа өчжээ. Зя. За энэ замууд мөсөн коток болжээ. Замаар явахад үнэхээр аюултай болжээ. Улс авахтаа болохоор олон янзын татвар ине тэрэг гэж жолоочдоо сасрын мөнгө авдаг гэрнэ. Замаа мөс болгочлгүй давуус ине тэрэгээ хэрэглээд замыг нь хатаачгаж болтгүй юм уу? Монголын олон мянган жирийн жолооч нар нэгдэж өөрсдийнхөө төлөө дуугардаг байгууллагатай болох цаг иржээ. Жолоочдыг уриалж байна гэж байна. За баян хөшүү тэлс 3 чиглэлийг бүр хаачхул яасан бэ? Тэр тэргүй явдггүй шугамыг хий тими хүлээхгүй шүү дээ. За жавхлан хайцсан болоо таг чиг боон шүү. Энэ хотын даргад хариуцлага тооцохгүй юм байх та гэсэн байна. За ингээд яг сэтгэл уншиж байтал компьютер маань бас гацлаа да. Нариулах шүү бас өндөрл гэж байна. Зя. За Дава гаргийн Монгол коммент нэвтрүүлэг үзэгч тав хүн ТВ стрижийн 1-р сувгаар шууд хүрээд дуусч байна. Маргааш 18 цаг тэгтэг минут үзэгч тав хүн нэгэн цаг мөчт бас бидэнтэй сансдагтлээ хуваалцараа гэдгийг хүсч өрмөр байна. Өнөөдрийн Монгол коммент нэвтрүүлгээр яригдсан хэлэгцээс олон асуудал байна. Авах гээх ухаанаар хандараа үзэгчтэй. Таны радио FM 103.6-ыг сонсож нэгдсэнд бас баярлалаа. За уншигдаж амжаагүй сэтгэлдлүүдийг бас маргааш нэвтрүүлгийн ихэнд бас уншаад танилцуулаад явна. Одоо минийхийг уншсангүй гэдэг бухимдал бол одоо бас нэг хэрэгдээс гарахгүй байгаа болов гэж бодож ойлгож байгаа. За мэгмар гэргийн Монгол комментээр эргэж уулзъя өрөөгээ. За. Монгол комментэд нэгдцгээе.